За, сайн байцгаана уу, оройн мэнд ээ. За, та бүхэнтэй багш нь өөрийнхөө өрөөг танилцуулъя. За, таны эрүү тэнхийг гэрэлтүүлнэ. Орой цагаар багш нь өөрийнхөө хүн ардынхаа эрүүл мэндийг авран хамгаалж байгаа, эрүүл энхийн жаргаланг өгч байгаа өөрийнхөө өрөөгөөр танилцуулъя. Ингээ та бүхэнд квантын бөмбөрцөг маань харагдаж байна. За, энэ бол ингээд альфа долгионы маань аппарат харагдаж байна. Энэ бол бета долгионы маань аппарат харагдаж байна. За, ингээд цаашлая. За, энэ бол ингээ багшийнх нь хүн эдгээдэг эрүүл энхийн жаргаланг өгдөг. Нэг яруу алдарт Гүүгүр гэдэг эмчилгээний маань эд зүйлс харагдаж байна. За, энэ бол цахилгаан хүний биеэр цахилгаан соронзон долгионыг гүйлгэж хүнийг эмчилнэ. Эмчилдэг байж байгаа. За, одоо энэ чи энэ ингээд нийтдээ бол ингээд дөрвөн ортой байгаа шүү. Таны эрүүл энхийг яаж гэрэлтүүлэх юм бэ гэдгээ багш надад харуулъя. Баярлалаа.